Сайн байцгаана уу үзэгчдээ та бүхнийхээ орой амгланг айлтгая. Цаг үйлс бодлын нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. За өнөөдрийнхээ нэвтрүүлгийн зочны хаамарт эдийн засаг шинжилгээ ухааны доктор, багш, эрдэмтэн, судлаач одоо оюнгаг өрсөн. Тэгэхээр одоо үзэгчд бол яа харахгүй таныг одоо эрдэмтэн, судлаач, багш гэдгээр чинь бол маш сайн мэднэ. Тэгэхээр энэ эдийн засгийн салбар, санхүүгийн салбарт ер нь энэ санхүүгийн боловсрал гэдэг асуудал хүн бүрт ямар чухал вэ гэдэг нь бол бидний амьдрал дээр харагдчих л байдаг зүйл шүү дээ тийм ээ. Тэгэхээр өнөөдрийнхөө би бас ер нь энэ эдийн засгийн нөхцөл байдлыг илүү ярьж байгаа энэ цаг үед илүү иргэдтэй олон нийттэй санхүүгийн боловсролын асуудлаар одоо танаар бас мэдээлэл өгөх гэдэг ингээд нэвтрүүлэгтээ урьсан. Урилгыг маань хүлээн авч ирсэнд баярлалаа. Санхүүгийн боловсролтой байх гэдэг ер нь амьдралд хэр чухал юм. Илүү тэр иргэд санхүүгийн боловсролыг хаанаас илүү их олж авдгийн бол хаа илүү иргэдэд санхүүгийн боловсрал олгох тэр үйл ажиллагаа явагдчихэдгийг гэдгээс одоо ярьцлага эхлэе тийм ээ. Тий санхүүгийн боловсрал гэдэг бол их товчхоноор хэлэх юм бол мөнгө удирдах чадвар, мэдлэг, зан үйлийг л хэлээд байгаа. Тий мөнгө удирдах чадчихвэл одоо санхүүгийн боловсралтай тийм ээ. За санхүүгийн боловсрал хэр ямар ач холбогдолтой вэ гэдэг дээр олон улсын судалгаа байдаг. За тэр олон стандарт энд фурсгээд олон улсын байгууллагаас 150-ад орны иргэдийн санхүүгийн боловсралын индексийг тодорхойлсон байна. 13-аас 77-гийн хооронд үнэлэгдсэн байна. За хайл улсад иргэдийн санхүүгийн боловсрал өндөр гарсан бэ гэсэн чинь өндөр хөгжилтэй нөгөө бидний өндөр хөгжилтэй гэж ярьдаг улсуудын иргэдийнхэн санхүүгийн боловсрал индекс нь өндөр гарсан байна. Тэгэд эндээс ганцхан аяггүй сайхан тогт дүнэлт хийж болно л да. Тэр нь юу вэ гэхээр иргэдийн санхүүгийн боловсралтай байхлаараа улс нь хөгждөг юм байна. Тий. Тэгэхээр зэрэг тэнд бол улс нь хөгжсөн учраас иргэдийн санхүүгийн боловсралтай болоогүй. Аа, иргэдийн санхүүгийн боловсралтай учраас улс нь хөгжсөн байна. Тий, энэ утгаараа. За, хоёр дугаарт нь бол нэг заавал хэлэх ёстой зүйл бол бид нар зах зээлийн эдийн засгийн тогтолцоонд шилжээд одоо 30 гаруй жил болж байна. Зах зээлийн эдийн засгийн тогтолцоо бол таваар мөнгөний харилцааны нийгэм. Тэгэхээр энэ таваар мөнгөний харилцааны нийгэмд бид нар одоо амьдарч байна, сонголтоо хийцэн. Тийм болохоор зэрэг энэ санхүүгийн боловсрал нөгөө таваар мөнгө гэдэг харилцаа шүү дээ. Тэгэхээр мөнгө удирдах тэр одоо мэдлэг боловсрал байхгүйгээр энэ нийгэмд дасан зогчиж амьдарч ажиллаж чадахгүй л гэсэн үг. Тэгэхээр зүгээр мөнгө удирдах гэхээр их хүрлэгэн хүн бол магадгүй энэ дайлангуяа зах зээлийн нийгэмд те а тэгээд бас энэ сонголттой нийгэмд бүх юм энэ нөгөө социализмын үеиг шиг ингээд ижил адилхан байхгүй байгаад шүү дээ. Сонголттой байгаад байна. Тэр хүн хэр хэмнэлт явуулж хэмнэлт гаргаж чадчихээн хэр санхүүгийн боловсралтай байгаагаас л энэ нийгэмд хэр чадамжтай амьдрах вэ гэдгийг шалтгааллах уу гэж. Яг. Яг ерөөсөө зах зээлийн эдийн засгийн тогтолцоо гэдэг маань өөрөө капиталист нийгэм шүү дээ. Тий. Тэгэхээр зэрэг одоо орлого нь мөнгөөр хэмжигддэг тийм ээ. Чадвар нь мөнгөөр хэмжигддэг ийм нийгэмд амьдарч байгаа үед хамгийн одоо сайхан чинээлэг амьдрахын тулд ямар ч байсан хөдөлмөрийнхөө одоо олсон мөнгөө хүч, цаг, хөдөлмөр хөлсөө зарцуулж олсон мөнгөө их учир утгатай зөв зарцуул сурхал хэрэгтэй гэдэг. Зөв зөв. Тэгэхээр та яг энэ хэмнэлтийн энэ асуудал дээр ер нь судалгаа хийж үзв. Бидний бас энэ өмнө харагдж байгаа энэ хоёр том судалгааны материалууд дээр одоо би жишээ татгах гэж ойлгоод байгаа. Тийм. Тийм. Тэгэхээр монголчууд бид нар судалгааныхаа хүрээнд энэ монголчуудын эдийн засгийн сэтгэлгээний түүхэн хөгжлийг судалсан. Бүр нэн эртний улсаас эхлээд хүннүүгээс эхлээд тэгээ ерөөсөө манайх бол энэ эдийн засгийн сэтгэлгээ, санхүүгийн боловсрал бол үнэхээр мундаг байсан юм байна лээ. Тэрний нэг тод илэрэл нь юу вэ гэхээр зэрэг ерөөсөө олсноороо биш хэмнэснээрээ баяждаг гэд үг хэлсэн байгаа тийм. Тэгэхээр ч одоо манайх чи яг хэмнэлтийн горьминд орё ажиллая гэл ингээл тал талдаа ингээл юу яаж шүү дээ. Эрэл хайгуул хийчихэн. Тэгээ яг тэрнтэй холбоотойгоор юун дээр хэмнэж болох вэ гэдгийг хүн болгонд ор дорно ажил дээр олох хэвээр юм. Тэгээд одоо хүмүүс цахилгаанаа хэмнэн байрна гэл одоо зөндөл гоё юмнууд ярьж байгаа. Тэгэхээр энэ нэг адилхан ном. За. Сэдв нь адилхан. За миний диссертаци ажил. За. Монгол улсын иргэдийн санхүүгийн боловсруулалтын тогтолцооны онол арга зүйн судалгаа гэсэн. Тэгээ энийг баяж шүү дээ. Одоо нэг нь болохоор ингээд ар үүргүй хэвэлцэн.
энэ нь зузаа, энэ нь нэмгэн харагдаад байна, тийм ээ. Ингээд ингээ харчвал харагдах байх. Тийм байна, тийм. Тэгэхээр энэ нь болохоор ар үүргүй хэмнэлсэн. Хэвлэлсэн. Энэ зөвхөн нэг тал дээр хэвлэлсэн. Аа. Тэгээ эндээс ингээд судалгаа хийгээд үтсэн. Бид нэр судалгаагаа зөвхөн дипломын ажил дээр хийж үтсэн. Ихтэй сургуулиудын бакалавр, магистр, докторуудын дипломч одоо зөвхөн нэг талдаа хэвлэгддэг шүү дээ. Аа. Бүр тийм шаардлага тавигддаг юм уу? Тийм. Ар үрдээ бол хэвлэхгүй. Тийм. Тэгэхээр зэрэг биш. Энэ шаардлагыг өөрчилж болох уу? Энэ хэмнэлтийн одоо зорилтын хүрээ. Харин тий одоо ёстой болдог бол улсынхаа хэмжээнд одоо бүр болохгүй утгах гад байвал н албан газар дээрээ сургууль дээрээ ийм журам гаргахчвал болно. Ер нь өндөр хөгжилтэй орнуудын би дипломыг харж исэн. За ялангуяа Солонгосынхыг харахад ерөөсөө ар үүргүй л хэвлдэг. Манайх шиг ингээд нэг тал нь хоосон. Нэг тал нь ингээд ийм үр ашиггүй зардал гаргаж штеп. Одоо энэ ингээд хайрн цаас штеп тий. А гэтэл чин одоо энийг ингээд харахаар зэрэг маа энийг барьж ахаа. Ингээд ар үүргүй. Аха. Ингээ ар уурч байгаа, урдэнч байгаа тийм ээ. Аха, зөв зөв. Тийм, тэгээд ингээ судалгаа хийгээд үзсэн чинь бид нэр импортоор цаасаа авдаг. Тэгэлгүй яах вэ? Байгаль экологид ямар нөлөө үзүүлэх вэ гэдэг нэг тийм ээ. Тэгээд импортоор орж ирээ. Тэгээд бидний хийсэн судалгаагаар 181 тэрбум төгрөгийг бол 16, 17, 17, 18, 19, 20, 2021 оны одоо тэр дипломууд дээр судалгаа хийж байгаа шүү дээ. Хэдэн диплом хамгаалав тийм ээ? Тэгсэн чинь 181 тэрбум төгрөг одоо зарцуулсан байна. А энийг ингээд ар үүргүй хэмжих юм бол шууд 50% хэмнээд 91 тэрбум төгрөг хэмнэх боломжтой. Гэхдээ энэ бол энэ зөвхөн ихтэй сургуулиудын боловсролын яамнаас авсан судалгаан дээр үндэслэж хийгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо банкуд байна, ерөөсөө бүх албан газрууд байна, ерөөсөө бүгдээрээ яг нэг ийм цаасан хэмнэлтэнд орчих юм бол маш их хэмжээний одоо юу хэмнэлт гарах нь байна гэдгийг бол судалгаагаараа гаргасан. Тэгээ бид нэр гайлын нөгөө нэг хилээр орж ирж байгаа А4-ийн цаас, нөө хэвлэлийн цааснууд дээр бүгдээрэнд нь судалгаа хийсэн асар их хэмжээний нөгөө одоо мөнгө бол зарцуулт юм билээ. Зөв зөв. За тэгээд цааш нь гүнзгийрүүлээ судсан чи Японд жишээлх юм бол яаж хэвлэж гин нөө энэ цаасаа яаж хэмнэж гин нөө за бусад орнуудад яаж гин нөө гэд ингээд үзэхэр зэрэг энүүнийг ерөөсөө Японд нэг том машин байна. Офистэ тавьчих. Ерөөсөө ингээд цааснуудаа аваачаа тэрэн дотор хийгээд тэгэл тэрнээ шүдээ дахиад цаас болгоо гаргаад ирчихнэ. Аа. Ингээд базар тий боловсруу зөв ганцхан машин л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол бас хэвлэл хэмнэлтийн нэг юу юм те бидний энэ судалгааны ажлын одоо хэмнж мөнгө хэмнжээд санхүүгийн чадвартай орлоготой явнаа гэдгийг л бүх салбартаа айл өрх болгон иргэн бүр ойлгох хэрэгтэй байна. Тэгээ одоо энэ зөвхөн дипломын судалгаа шүү дээ. Дин дотор чинь ихтэй сургууль их чинь курсээ ажил дадлагын тайлан кичний олон цаас гарч ирж байна те. Тийм. Тэгээ одоо цахим руу орох хэрэгтэй. За цахим руу орохгүй тохиолдолд бол ийм хэмнэлт хийж болох байна гэж одоо харуулж байгаа. Нэгэнт одоо хоёлаа санхүүгийн боловсролын асуудал ярьсан юм чинь хүн бол өдөр тутамдаа их баг нь хамаагүй ямар нэг хэмжээгээр мөнгөний зарцуулалтын шийдвэр гаргаж идэг тийм ээ. Одоо энэ бохийг авах уу болох уу, энэ талхыг авах уу болох уу, хэрэгтэй юу хэрэггүй юу ч гэдэм үү. Тэгэхээр энэ бол одоо санхүүгийн шийдвэр гэж хэлдэг юм байлээ. Аа гэтэл таны яг ярьж байгаачлан тэр за болоод ч юм уу хэмнэлт гаргаа шаардлагагүй зүйлээсээ татгалзаад энэ хэмнэлт гаргаад байхад ягад чи тэр нэг мөнгө нь өсөхгүйч байдг юм уу? Нэг хэмнэлт явуулсны үр дүн нь өөрт нь мэдрэгдэхгүй байхын цаана магадгүй одоо нийгмийн хүчин зүйл гэдэг юм уу? Бусад өөр одоо шалтгаанд зүйлүүд байна гэж үзэх юм бол тэр нь юу байж болох уу? Иргэн энэ дээр бас мэдлэгтэй болоод авах юм бол аа би хэмнэхийн сацуу улс орн өөрөө хэмнэлт буюу миний мөнгийг хэмнэхийн хэрээр өсгөх тэр бодлого зөв явж гэнүү явахгүй байх гэдэг дээр бас хяналт тавих боломж гарах байх гэж бодод байна л да. Тий, ястаа гоё. Тэгэхээр хэмнж болно. Одоо ингээд хэмнж болно тий. Хэмнсэн мөнгөө хадгалах, хуримтлуулах хэрэгтэй байдаг. Эндээс хэмнчээ тэнд хэрэглээд байх юм бол энэ бас нөгөө яг зорсон зорилгонд бол хүрдэггүй. Дээрээс нь бай хүмүүсийн мөнгөө удирдахт нь яг цэвэр одоо мөнгөө удирдахт нь зориулж санхүүгийн байгууллагууд ажилтдаг гэж хэлж болно. За банкнууд, даатгалын газрууд, за ингээ мөнгөө удирдах өсгөхтөн зориулаад үнд цаасны захын мэрэгжлийн байгууллагууд бол ажилтдаг. Тэгэхээр судалгаан дээрээс бол юу гэж харагдсан гэхээр санхүүгийн байгууллагуудаар хэр их үйлчлүүлнэ тэр хэмжээгээр мөнгөө хэмнэж, өсгөж, арвижуулдаг юм а
гэдэг нь бол бүр батлагдсан. Тийм болохоор манай монголчуудын санхүүгийн мэдлэг бол их сайн гардыг. Гэхдээ ер нь дажгүй гардыг. Аа дундаж маягтай тий. За. Тий. Аа харин чадамж нэлээ муу гардаг. Санхүүгийн чадамж. Нэг өсөндө хэрэгжилтэн дээрээ гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол мэдж байгаа юм а хэрэгжүүлдэггүй. Хэмнэн хэрэгтэй гэдэг мэдээд байгаа л да. Мэдээд байгаа. Тий. Тэгвэл яг хэмнэжээ нөө гэдэг дээрэл чадамж муу гараад байна гэсэн үг шүү дээ. Би тэр нийгмийн хүчин зүйл гэдэг нь юуг нь асууж байгаа гэхээр магадгүй ерөнхийдөө одоо юу гэдэг нь хөдөлмөрийн хөлсний үнэлэмж бага байдгиймүү эсвэл одоо миний мөнгө банкнд хадгалуулчихаар хүүн багаар бодогддог ч байдгиймүү ингээл яминда өсөхгүй л үйлдэл хийгээд байна шүү дээ иргэн бямцдаг. Гэтэл нөгөө төр засгаас гаргаж байгаа явуулж байгаа эдийн засгийн санхүүгийн тэр нөгөө бодлого нь нөгөө иргэнийхээ мөнгийг өсгөх хэмнүүлэх тэр хэмнэлсний үр шимийн хүртүүлэх тэр бодлого буруу явчихвал бас энэ нөлөөлчихөө. Энэ бодлого гэдэг дээр бас их том сэдв. За. За жишээлх юм бол засгийн газар төр засгаас бодлогыг яаж явуулдаг вэ гэхээр зэрэг эдийн засгийн мөчлөгийн аль шатанд нь хүн тэтгэврт гарж байна гэдгээс хамаарат бодлогууд бол тодорхой тавигддаг. За жишээлх юм бол одоо ингээд өнөөдөр тэтгэврт гарч байгаа хүн байлаа гэж бодъё тий. 2022 онд. За эдийн засгийн мөчлөг хаанаа явж гинэ? За мөчлөг бол унжаага шатанда, унцсан хямарсан шатанда явж штэ. А тэгтэл эдийн засаг сэргэж байгаа үед тэтгэврт гарч байгаа хүн бас нэг өөр. Тий. Тэгэхээр яг энэ судалгаан дээр үндэслээд засгийн газар бол тэр одоо юу руу халамж руу чиглэсэн бодлого явуулах уу горимтл руу чиглэсэн бодлого явуулах уу гэд ингээд сонгоод солиод ингээд их уян хатан ажиллах хэрэгтэй байдаг. Би яг бас энийг яг асууя гэж бодож байсан. Одоо бид нэг амьдралын төвшин, амьдралын чанарч гэж ярьдаг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ чанар одоо яг ямар байх уу гэдгийг тэр эдийн засгийн бодлоготой бас уялддаг байх гэсэн юм. Маш их уялдна. Маш их уялдна тий. Эдийн засгийн бодлого энийг чинь дэмжиж үйлчилж өгөх хэрэгтэй. Хүн ингээ мэрийгээд гिचээгээд явж хахад цааталт нь ерөөсөө дэмцсэн тийм бодлого байж ах хэрэгтэй байдаг. А тэгэхгүй бол хичнээ одоо нөгөө мэрийгээд хэцүүлдэг те бидний ингээд нөгөө хийсэн судалгаан дээр бид нар ярьсан те нэг эртний үеэс эхлээд монголчуудын эдийн засгийн сэтгэлгээ ямар байж вэ гэд. Тэгээ тэрний хажуугаар яг тэрэн тохирцсан айгүй гоё тийм философиуд бол гараад ирсэн байдсан байлээ. Эдийн засгийн төрийн бодлого дэмжлэг байхгүй бол нөгөө тэмээ туйлаа тэнгэрд гарахгүй ямаа туйлаа янгаа эвдэхгүй ерөөсөө чадахгүй л гэсэн үг. Тэгэхээр зэрэг төрийн бодлого дэмжлэг маш их чухал. Төр энэ дээр үйлчилж явах хэрэгтэй. Төрийн бодлого ярьсан дээр би бас аливаа ерөн салбарын доктортой байдал гэдэг бол бүх салбар чухал байдаг. Тэр дундаа манай санхүүгийн боловсрол эдийн засгийн доктортой байдлын асуудал бол бус салбаруудтай нөлөөлөлөө үзүүлж идэг учраас яавал доктортой байх уу гэдэг асуудал их чухал шүү дээ. Инфляциас үүсүүлээд юу ч үгүй тийм ээ. Тэгэхээр энэ дээр та ер нь энэ эдийн засгийн доктортой байдал гэж чухамдаа иргэн бямццэг юуг ойлгочвол гэдэг дээр нэг тодорхойлолт мэдээлэл бас тайлбар өгөхгүй юу? Маш их савлгаагүй. Гинтийн шоккгүй. Ерөнхийдөө бүх юм ойлгомжтой. Ийм доктортой одоо стабильни те одоо тийм байх хэвэл да. Жишээлбэл одоо өндөр хөгжилтэй орнуудад инфляци бол нэг төвшөнд ингээл савлаад байдгүй. Гинт махны үн өслөө, бензиний үн өслөө гэл ингээл савлаад байдггүй. Эдийн засгийн амар хэцүү тий. Тэгээд ерөөсөө бүр ийм стрессгүй. Тэгэхээр эдийн засгийн доктортой байдлыг хангадаг одоо салбар нь бол санхүүгийн доктортой байдал тий. Тэгээд санхүүгийн доктортой байдал гэдэг бол эдийн засгийн өсөлтийг хангаж яадаг санхүүгийн одоо тэр тогтолцоо бүтцийг хилээд байгаа юм л да. Тэгээ манай орны хувьд бол санхүүгийн тогтолцоо маань банк төвтэй. А нийт санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа санхүүгийн байгууллагуудын өөрийн хөрөнгийн хэмжээ, дүрмийн сан энтэр нь бол одоо бүр одоо юу гэдгийг давуулдагда 81-95% энтэр гэж гардаг байхгүй юу? Бус нь ерөөсөө жоохон хувьтай. Одоо хөрөнгийн зах байж, даатгал байж, банк ус санхүүгийн байгууллага хадгалалтын зээлийн хоршоонуудын дүрмийн сан өөрийн хөрөнгө энтэр нь нийтийн аваад үзэхэд ерөөсөө маш бага. А тэрэн дотор үнэмлэхүй өндөр хувийг бол банк эзэлдэг байхгүй юу? Тэгэхээр зэрэг эдийн засгийг доктортой байлгахын тулд байна. Одоо банкны доктортой байдлыг л ярина. Ерөөсөө. Тэгэхээр зэрэг банкны банк бол энэ эдийн засагт урсж байгаа мөнгөний урсгалын сувгийг гаргаж өгч байгаа тийм ээ. Эдийн засагт хаана мөнгө хэрэгтэй вэ? Тэнд нь энэ сувгаар дамжаад мөнгө очдог байх. Тэр тогтолцоог бий болгох юм бол
санхүүгийн банкны доктортой байдал хангагдана. Нэгэнт банкны доктортой байдал ярьсан болохоор би одоо бас мэрэгжлийн хүний хувьд энэ салбартаа хүлэн зөвшөөрөгдсөн хүний хувьд бас таны дүгнэлтийг хөгжлийн банкны асуудал дээр бас асуухгүй бол болохгүй ах гэж бодож байна. Бас үзэгчид яг л одоо ид ярагдчихж байгаа хилцүүлэг явагдчихж байгаа энэ цаг үед өнөөдөр нэвтрүүлэхдээ бас таныг урьсан учраас энэ одоо та хэлээ штэ банк төвтэй системд ингээ эдийн засаг бас эргэлдэж явж гэнэ гэж. Тэгэхээр энэ хөгжлийн банк дээр гараад байгаа энэ зээлдвэгч зээлдүүлсэн асуудал эргээд эргэн төлөгдөхгүй байгаа энэ асуудал ер нь яг мэрэгжлийн хүний хувьд та алдаа оноо хаана байгаад байна? Шалтгаан шалтгаан юунда байгаад байна гэж илүү харж байна. За яг хөө зээлээ төлөх боломжгүй ковидын үеийн нөхцөл байдал шалтгаасныг тооцвол гэдэг. Ер нь харилцаа энэ нэг юм баланс гэж юм байх ёстой шүү дээ, тийм ээ. Тэгэхээр юу нь буруу болцсон юм бол гэж. Ер нь бол банкн дээр зээл өгөх урлаг гэж байдаг. Аа. Тэгээ бүр бүхэл бүтэн урлаг. Бүхэл бүтэн одоо зарчим соёл байж байгаа. За жишээлбэл одоо бид нэр арилжааны банкны зээл өгтөө. Их хэмжээний зээл өгтөө. Тэр зээлийг одоо юу яаж өгдөг? Ажлынхын зээлийн зориулалтын ажлын гүйцэтгэл дээр нь суурил дараагийн санхүүжилтийг өгч явна. Одоо 5 давхар байшин барих гэсэн бол эхний зээл нь фундаментийг барьна. Фундаментаа барьсан байвал 1-р давхрын зээлийг өгнө. 1-р давхраа барьсан бол 2-р давхрыг өгнө. Бөөнөр нь цул заама гэж өгдөггүй. Тэгэхээр зээлийн эрсдэл гараад байна шүү дээ тэнд чинь. Тэгэхээр би одоо ингээ ажиглаж байхад хөгжлийн банк бол зээлийг өгөхдөө энэ одоо хамгийн анхны шатны энэ зээлийн эрсдлээс хамгаалсан энэ арга аргачлалыг хэрэглээгүй байна. Зүгээр л барилга барина, үйлдвэр барина заама тэдэн тэрүүн төгрөг. Тийм юм байж болохгүй. Хоёр хуваагаал өгч юм шиг л юм яригадаад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөөсөө гүйцэтгэл дээр нь суурилж санхүүжилт өгөх юм бол тэр төсөлч хэрэгждэг зээлж эрсдэлгүй байдаг багсдаг байхгүй юу. Тэрэн дээр эхлээд их алдсан байна гэж би бол харж байгаа. За араас нь хяндаг. За ажил нь юу болж байна тийм ээ. Тэгээд зээлийнхаа эрсдлийг л хараад байна шүү дээ тэр чинь. Тэгээд бид нар ч одоо энэ хөгжлийн банкар басж байгаа мөнгө чинь бол дандаа гадны мөнгө. Тийм шүү дээ хөрөнгө оруулалт тийм. Тэгэхээр энэ гадны мөнгийг бид нар төлнө. Тэгэхээр зэрэг яг энэ зээл авсан хүмүүс ашиг орлогоносоо төлөх ёстой. А тэгэхээр зэрэг зарчим нь бол угаасаа тийм шүү дээ. Тэгээ ийм энэ төр одоо мэдээж юмн дээр бол алдаа гаргасан байлээ. Аа. Тэгэхээр энэ мэдээж юмн дээр ийм хариуцлагагүй дүрм журм зөрчсөн л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бол одоо юу юм дээ? Ёстой л одоо тэр ажил дээр гаргасан алдаа үүрээл одоо хариуцлага хүлээх хэсэл өөр аргагүй шүү дээ, тийм ээ. Тий. Тэгээд бид нэг гисэн олон улсын валютын сангаас Монгол улсад нэг цай хөтөлбөр хэрэгжүүлсний нэг дотор бол арилжааны банкуудын доктортой байдлын судалгаа хийсэн. Тэрэн дээр үнэлгээ хийхэд баг шалгаруулсан. Тэгээ баг шалгаруулгад Чехийн банка нэг үнэлгээний баг болоо шалгарч ийсэн. Тэгээ бид нэр бие хувьд жишээлбэл за Монголын одоо монголчууд чадахгүй дэ биш. Монголын мэрэгчлэнүүд бол үнэлгээний бол үнэлч нь. А яагаад монголчуудыг оруулахгүй байна гэвэл лобби толдог. Танил талтай. Яа нэ тээ. Тийм болохоор зэрэг олон улсын валютын сан чинь нэлээд дурчлагтай олон улсын байгууллага байгаа учраас за монголчуудын багийг оруулчих юм бол одоо нөгөө үнэлгээ чинь гач чинь аа. Тийм учраас олон улсын баг оруулах гэсэн. Тэгээ бид нэр бол тэрийн зөв би бол дотроо зөв л байна гэж бодож исэн. Гэхдээ яах вэ? Дурчлах судлагын үүднээс мундаг мундаг мэрэгчлийн хүмүүсийг тэр багт нь оруулна гэдэг нэг ганцхан нөхцөл тавьдсан болов уу? За тэднээс суралцчих юм да гэж бодож исэн л да. Тэрэн шиг одоо ингэж их лобби дуулдаг, ингэж их улс төржидэг, ингэж их танил талтай ийм одоо улс нэг тийм сонин шин чанар байгаад байна шүү дээ. Одоо бүгд мэдчихсэн. Харин би энийг яг таныг лобби дуулдаг гэд хэлэнгүүт хүнд нэг сэтгэл зүйн янз бүрийн темперамент байдаг шүү дээ. Одоо зан характерийн ч юм уу ер нь тийм замтай хүн гэдэг шиг. Хаашаа нэг Монгол хүнд нэг тийм лобби дуулдаг, танил тал нөгөө ингэж ярьдаг шүү дээ. Монголчуудыг айгүй их тийм гэр бүлсэг хизээч одоо 30 хүрсэн одоо хүүгээ гэрээсээ яв одоо чи өрх төсхаар л гэж хэлж чаддгүй хажууд байгаа л явал байлгаад байдаг гэдэг шиг. Магадгүй ажил үйлчилгээ явуулахдаа тэр одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхдээ тэр зам нь бас нөлөөлөд байд юм шиг байгаа. Яг нөлөөлдөг. Гур зүгээр л нөлөөлдөг. Тийм учраас одоо улс төрждөг гэж бид нэр ярьдаг шүү дээ, тийм ингээл томилгоо явуулаад тийм тэгэхээр зэрэг одоо их том журамтайлда гадны одоо олон зуун жил хөгжсөн, олон удаа эрсдсэн, олон удаа
одоо шархтсан чон гэдэг шиг одоо тийм дуршлагчсан улсууд бол албан тушаал одоо мэрит зарчмаар ингээд явах тий. Ерөөсөө ингээд нөгөө гадны нөлөө орохгүй байхаар ингээд зохион байгуулдаг л да. Манайх болохоор зэрэг дахлаатай болгож штэ тэр багаас нь эхлээд бүр одоо мэрэгчлэнээсээ эхлээл явах ёстой штэ ер нь бол өдөрдөх төвшөнд. Тэгээд их тийм хоёу дараагийн нэг шүүмжлэх юм. За энэ лобби дуулдаг, лоббитдаг нэг дүрм. Дараагийн нэг ахтар шүүмжлэлтэй хандмаар юм нь болохоор зэрэг одоо энэ томилгооны тогтолцоо тий дээрээс одоо нэг их хурлын гишүүн Алита Бямцэцгээ чи энийг нэг бүтээгээтэйч гэл одоо юу гэдгийг өөрөө авахгүй маа хэд одоо сонгуу тойргийнх нь хүн одоо хөсөөд ороод ирэхээр хилдэг ч байдаг юм уу тэрэн дээр ингээд журам харуулаа сууж ах одоо юу ачаадл одоо тийм тийм соёл ч юм уу тийм зарчим барихгүй шүү дээ тийм болохоор зэрэг ийм одоо муухай алдаа дундуур нь гарч байгаа байхгүй юу өөртөө цоорхоо тийм ээ та түрүүн санхүүгийн салбарын дид бүтцийн асуудал ярьсан тэр энэ яг дид бүтцийг яг ямар ямар замаар хэрэгжүүлдгийг гэдэг нь магадгүй энэ хэрэгжүүл ямар замаар хэрэгжүүлэхийг нь сонгож авснаас шалтгаалаад эдийн засгийн өрсөлдөлтөд нөлөөлөх үү нөлөөлөхгүй юу гэдэг эдэр бас зүйл байх уу байна тийм санхүүгийн салбар за банкны дэд бүтцэдгээ тэгэхээр зэрэг банк үйл ажиллагаагаа явуулахад нь нөхцөлийг бүрдүүлж байгаа тэр үйл ажиллагаа тэр байгууллагуудыг хэлж байгаа юм л да. Жишээлхийн бол зээлийн батлан даалтын сан байж гэн дэд бүтцэнд тэ жишээлхийн бол нөгөө нэг одоо нөгөө энэ барьцааны эд зүйлсийг үнэлдэг зардаг тогтолцоо байж гэн дээрэс нь зээлийн мэдээллийн сан гэж нэг том сан ажиллаж байна. Энэ бүхэн бол нөгөө дэд бүтц. Тэгэхээр зэрэг ийм дэд бүтц нь сайн хөгжөөд өгөх юм бол банк зөвхөн санхүүгийн байгууллага зөвхөн өөрсдийнх нь үйл ажиллагааг л эрхлээ явчихна. А байхгүй байгаа үед нөгөө эрсдлээсээ хамгаалах гэл энийг ч хийх гэл тэрийг ч хийх гэл тийм ээ. Одоо жишээлх юм бол энэ үүтэ бүр нөгөө шүүх цагдаад өргөдөл гомдол гаргадаг байгууллага болж харагдаад байна шүү дээ тийм ээ. Шүүхтдэг хурал ийм байгууллага болж харагдаад байгаа. Тэгэхээр энэ дэд бүтц сайн хөгжих юм бол одоо мэдээлэл маш сайнтай болно гэсэн мэдээлэл дээр суурлаад одоо үйл ажиллагаагаа явуулцдаг ийм л тогтолцоо л да. Сүүлийн үед бол ер нь одоо эдийн засгийн аврал гэж байна тий 10 их найдын хөтөлбөрл гэж байна. За одоо одоо сүүлийн үед бол эдийн засагт яаж одоо энэ шин сэргэлтийн бодлогол гэж байна. Шин сэргэлтийн бодлого дотор одоо жишээ нь эдийн засгаас сэргээх ямар бодлогод байгаа нь гэдэг юм. Ингээд тэр нь яг тэгтээ нөгөө бас энэ хөгжлийн банк шиг эргээд нэг хэдэн жилийн дараа, 2 жилийн дараа юм уу, 3 жилийн дараа харсан чинь ийм түүх бий болгоцсон байх вэ гэдэг. Энэ болгоомжил одоо яг энэ хэрэгжиж байгаа энэ үйл явц процесс дээр нь л их хяналттай баймаар юм шиг байгаа юм. Тэгэхээр энэ ер нь ийм төсөл хөтбөрүүд хэрэгжих нь хэр энэ эдийн засгийн өсөлтөд нэг тийм эрс тийм амжилт авчрах боломж хэр байдгийг. За эдийн засгийг сэргээхэд бол үндэсний үйлдвэрийг хөгжүүлнэ тийм ээ. Это энэ цэл хаал хэл гал хаагдахад одоо манайх яаж ийн одоо ингээл юмар дутагдаал тэгэнгүүд нөгөө үнэн нөсөөл тэгэнгүүд инфляц нөсөөл тэгэхээр одоо энэ аягүй том сургамж өгчлөө л дөө тий одоо Монголд юу юу импортыг орлуулж болохоор байна уу юуг экспортлж болохоор байна уу гэд ингээд юугаад өгчлөө тэгэхээр зэрэг ерөөсөө засгийн газрын хувьд бол энэ бизнес эрхлэх таатай орчныг бүрдүүлэх тэгээ одоо харин энэ 22 оны төсөв дээр бол нэг их тийм авралтай нэг заалт орсон нь үр дүнгээр санхүүжилт хийн үр дүнгийн харна гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо багшийн цалин олгохтой хүртэл үр дүнгээр нь эмчийн цалингийн олгохтой үр дүнгээр нь тэгэхээр багшийн ажлын үр дүнг яа тодорхойлох юм эмчийн ажлын үр дүнг яа тодорхойлох шалгуур нь юу байх юм энэ бол мэрэгч мэрэгжлийн байгууллагууд бол гаргаал ирнэ. Гаргаал ирнэ. Тэгэл тэрний дагуу ер нь л юу гэдэг нь вэхээр зах зээлийн эдийн засгийн тогтолцоо чинь хийдэг, чаддаг, хийх гэж байгаа хүнд нь дэмжлэг үзүүлдэг. Аа үгүй хүнд нь бол дэмжлэг үзүүлдэггүй байх. Тийм л тогтолцоо бол жинхэнэ шударга, жинхэнэ одоо хөгжлөг төрөгтгөх тийм л тогтолцоо байх юм л. Аха.
тийм зах зээлийн зарчим гээд ярихаар зах зээлийн зарчим дээр явна гэхээр бүх юмыг ингээд яг хуу хувийн хвшлийнханд гэдэг юм уу бусад ингээд салбарынханд ингээд чөлөөтэй орхих юм шиг харагдах боловч зарим нэг одоо стратегийн гол нэрийн бүтээгдэхүүнүүд гэж ярддаг тий одоо шатхууч байдаг юм уу одоо нөгөө мах малын гаралтай бүтээгдэхүүн байдаг юм энэ дээр нөгөө төрийн зохицуулалттай бодлогууд бас байх ёстой юм шиг байна бүгдийг одоо хувийн хвшлтэй өгчхөөр ямар байдаг юм бол биднэрт тийм туршлага бас байна уу юу гэдэг ингээд ер нь стратегийн ач холбогдолтой бараан дээрээ төр бол яг өөрөө оролцохоос өөр арга байхгүй. Аа бусдын хийж чадчихагаа, хувийн хөвшлийн хийж чадчихагаа юм дээр бол төр оролцоод байх хэрэг бол байхгүй шүү дээ. Зөв нэг хоёр жишээ хэлмээр байна л да. Жишээлх юм бол банк л бензиний үн өсөөстэй тэр нь одоо инфляцид нөлөөлөстэй бухимдуулаад байна шүү дээ. Тэгтэл энэ гадны орнуудад жишээлх юм бол миний их ярих дуртай нэг хоёр сэдвэнс жишээ байдгийн. Солонгос цагаан будаа бол стратегийн ач холбогдолтой бараа. Тарайланчд цагаан будаагаа тарьдаг. Манайх мах мал аж ахуй. Аа тэгээд бүгд цагаан будаагаа иддэг. Тэгээ энэ дээр засгийн газар нь ямар бодлого барьдаг вэ гэхээр зэрэг цагаан будаагаа өндөр үнээр тарайланчдаас аваад зориуд бага үнээр зах зээлдээ нийлүүлээд тэр хоёр үнийн зөрөг төр өөрөө эрсдлээ дааж авдаг. Тэгэхээр зэрэг цай ургац авсан одоо тарайланчдад бол санхүүжилт өгөөл за өргөжүүл дэмж ингээд нэг тарайныхаа талбайг тий нэмэгдүүл гэдэг бол тэр одоо нөгөө юу ч хийхгүй ингээд бэлэнчлээл нэг одоо тий халамж авчих гээд байгаа нөхдүүдэд бол ер нь хялаалгадаг юм шиг байл шээ. Чи ажил тэгвэл бид нар чамд өгье гэсэн тэр зарчим бол айгүй тийм одоо хөгжлийг түлхсэн ийм том зарчим байт юм байлээ. Тэгэхээр цагаан будааг бол зориудаар үнийг буулгадаг стратеги шиг бензин дээр манад төр өөрөө нөөцтэй. Тэгээ тэрүүгээр ингээд бензиний үн өсөх гээд байвал одоо хямд үнээр нөөцөөсөө гаргадаг. Тэгээд цаана ажиллаж байгаа нөгөө одоо хувийн хөвшлийнхэн бол дур зоргоороо үн нэмэхгүй яг л одоо боломжоороо үн нэмэл үнэ одоо нөгөө доктортой барих баг байлгах тэр боломжийг ирж хайдаг. А одоо ингээд нөгөө төр яаж чадахгүй зөвхөн тэднийг гуугаал үнэ бууруулдаг гэж гайлын татвараас чинь чөлөөлөе. Тэгээ ингээгээ даах тусан нөгөө одоо өөр төр оролцож чадахгүйг нь мэдж байгаа хувийн компаниуд бол одоо үнэ бол тэгэл зах зээлийн үн өссөн ч өсөөгүй ч нэмжил байх шүү дээ. Гэхдээ импортлогч компаниудын зүгээс болохоор бид зах зээлийн нийгэмд амьдарч байгаа. Тэгээ энийг үнэ чөлөөлч хөлдөө биднийг ингээд чөлөөтэй тавиад бид ингээд нэм хэмжээгээр нэмээд ингэх юм бол харин ч одоо нөгөө Орсын томхон компаниудыг оруулж ирэх бид энэ зах зээл дээр ямар бодлогоор яах вэ гэдгийг ингээд аваад явчихын шүү дээ. Төр ингээд зохицуулаад байгаа учраас эн чинь ингээд асуудал үүсгэж байгаа байхгүй гэдээ яриад байдаг байхгүй юу. Тэгэхээр тийм төр бол нөгөө талаас нь харах юм бол байх хста стратегийн бид нар хэлсэн те а тэгээд дараагаар нь дотооддоо үйлдвэрлэл явуулаад тэр бодлого юма дэмжих хэрэгтэй тэрийгэ дэмжиж хурдан дэмжиж тэгээд нөгөө нэг үнэ бууруулах стратеги бодлого байх хста л доо бид бас ингэж ярьдаг л да одоо нөгөө халамжийн бодлогыг дэмжсэн ийм мөнгөний зах зээл эргэлтэнд ороод байна уу ч гэдэг юм уу те халамж давсан одоо бас инфляц явагдаад байна уу эсвэл энэ инфляцийг одоо мөнгөний бодлогоор ингээд шийдвэрлээд яваад байгаа юм шиг нь зөв юм уу энэ арга хэрэгслийн хувьд ч гэдэг юм уу энэ дээр та яг одоо эрдэмтэн үний хувьд бас яг ямар байр суурь байна тий мөнгөний нийлүүлэлтээр одоо нийлүүлэлт хичнээн ихийг тусмал инфляц гарна шүү дээ тийм тийм тэгэхээр мөнгөний нийлүүлэх нь бол яалтчгүй байх хэвээр байх хэвээр харин хинт аль сувгаар мөнгийг хүргэх вэ гэдэг асуудал их чухал. Тэгэхээр үйлдвэрийн салбарыг бодит үйлдвэрлэлийн салбарыг дэмжиж гэж байгаа бол яг бодит үйлдвэрлэл явуулж байгаа аж ахуй нэгжүүдтэй яг тэр төсөл хөтөлбөр дээр нь банкудаар нь дамжуулаад санхүүжилтийг бол өх хэрэгтэй. Зүгээр тэн дотор анд шаардлагагүй ар үрийн хаалгаар танил талаараач гэдэг юм уу ингээд зээл аваад явж байгаа байх юм бол тэр нөгөө бодлох хэрэгчихгүй штэ. Тэгээ арилжааны банкуд харилцагчтай айгүй сайн мэддэг байхгүй юу? Хэний дансаар мөнгө орж ийн, гарж ийн,
Тэр чинь үйл ажиллагаа явуулж байгаа байгууллага байвал харилцах данс нь айгүй юм мөнгөний эргэлт сайтай. Тэгээ тэрүүгээр нь ерөөсөө ингээд нөгөө нэг үнэлээ. За танах одоо үнэхээр бизнес хийж байгаа юм байна. Үнэхээр мөнгө дутж байгаа юм байна. За тэгвэл ингээд тгийгээд ингээд хамтраад явчих. Ер нь арилжааны банкуудад бол зээл олгох энэ мөнгөний үйл ажиллагааг эрхлэх асар их туршлага болвол би. А тэгээд их зөв бодлого явуулж байгаа, зөв санхүүжилт хийж байгаа банкыг нь бол төв банкнаас урт хугацаатаа богино хүүтэй их хэмжээний санхүүжилт дээр дэмжлэг өгж их үсүрийн бүрдүүлж бас нөгөөдөө урамшуулж ингэж явах гэсэн ийм дамжсан механизм бол заашгүй хэрэгтэй. Аха. За тэгэхээр иргэдтэй бас өнөөдрийн цаг үеийн үйлс бодол нэвтрүүлгээр одоо эрдэмтэн, доктор, за судлаач, багш гэдэг одоо таны цол хэрэмг одоо өнөөдрийн хүртэл бас нийгэмд гүйцэтгэсэн үүргийг тань бодоод үзэх юм бол их л зүйл байна л да. Тэгээд одоо санхүүгийн боловсралтай холбоотой гаргасан ном тохимол олон нийтэд зориулсан болоод мэрэгжлийн байгууллага зориулсан маш олон энэ материалууд байдсан байлээ. Би бас нэвтрүүлэгт өөрөх явцдаа таны материалууд юмнуудаа танилцчихад бол хөө ямар их зүйл амжуулаа вэ гэмээр. Тэгэхээр энд юу хэлэх гээд байна гэхээр та бол уулын эдийн засгийн доктор хүн. Тэр дундаа сүүлд бол одоо боловсрал судлалын шинжилгээ ухааны доктор болсон. Тэгэхээр одоо эдийн засаг боловсрал гэдэг энэ бүхэл бүтэн хоёр том салбарын одоо заагтл одоо бас холбоос болж явж байгаа энэний одоо харилцан хамаарлын асуудлыг бол одоо энэ судалгааны материалуудаараа бас гаргаж ирж байгаа юм байна. Тэрүгээрээ доктор хамгаалсан юм байна гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь энэ багаас нь энэ санхүүгийн боловсрал олгох гэдэг юм уу тийм ээ үүний ач холбогдол тэр докторийн одоо хамгаалсан одоо бүтээлийнхэн талаас нь иргэдэд бас мэдээлэл өгвөл юу нь хамгийн чухал байна. За би өөр дээр жишээ аваад хэлье гэж бодож байна. Би одоо ерөнхий боловсралтын сургуулийн сан боловсралтын мэдээллийн технологийн төв дээр санхүүгийн боловсралтын хичээлийг ахлах ангид оруулах цахим контент сан бүрдүүлэх зөвлөхөр болвол ажиллаж байна л да. Тийм тэгээд одоо энэ хүүхдүүдэд нөгөө нэг мөнгөний хадгална өрд нь өгнө гэл ингээл засгаас нэг бодлого бариад шүү дээ тийм. Тэгэхээр энэтэй холбоотой би бол ингэж нөгөө нэг одоо энэ юуныхаа судалгааныхаа хүрээнд ямар дүгнэлтийг их зоригтойгоор хэлж чадах вэ гэвэл хүүхдийн мөнгийг хүүхдэд өөрөөр нь өдөр тулах. Хадгалнаа гэдэг чинь биш үү? За бага насны хүүхдийнхийг бол хадгална. А томрох тусам нь тэр мөнгийг нэрээсөө өдөрдуулж, алдуулж, онуулж, туршлагжуулж, ашиглуулж байна тийм. Тэгээд яг ингээд нөгөө цалинтай орлоготой болоод гараад ирэхэд айл эрт мөнгөө өдөрдөж чаддаг тийм хүмүүсийг бол бэлтгэ. Тэгээ юу гэж хэлэх гээд байна гэхээр би одоо жишээлбэл социализм үеийн хүн шүү дээ. А 18 настайдаагаас эхлээл анх удаа өөрийн гэсэн мөнгө барьж утсан. Тэр бас л ерөөсөө барьж утсан. Надад ямар говц өмсөх, ямар харандаа үзэг барих бүгдийг ээж аав хоёр шийдэнд хийх ёстой л гэж мэддэг. За тэгээ оюутан болоод гадагшаа явлаа. 20-тойд явсан. За тэгсэн чинь анх удаага нисцпенд гээд нэг мөнгө авлаа шүү. Дор нь үрж байгаа юм чинь. Тэр энийг ч авмаар тэр их ч авмаар санагдаад цаана ерөөсөө нөгөө өдөрдөж үзээгүй те. Тэгэхээр хүүхдүүдийг бол амьдрал биелдэхин тулд би одоо эцэг эхчүүдэд одоо би хадгалцсан гэд баярлаад ийм юм л да. Би хүүхдүүдийнхаа мөнгийг хадгалцсан гэд бэлэнчлэх сэтгэлгээтэй тийм мөнгөө өдөрдөж чаддаггүй хүн бэлдээд байна. Амьдрал биелдэхгүй байхгүй гэж тий. Тийм тэгэхээр зэрэг баг мөнгөн дээр алдуул сургах юм бол ирээдүйдээ нөгөө том мөнгөн дээр их эрсэл гарах нь багсна. Багсна. Тийм учраас эцэг эхчүүдэд бол бид нөгөө тийм зөвлөгөө өгдөг юм. Аа тэгээд ерөнхий боловсролын сургуульд одоо энэ ахлах ангийн хүүхдүүдэд 10 дугаар ангид нь хувь хүний санхүү, 11 дугаар ангид нь өрхийн санхүү, 12 дугаар ангид нь бизнесийн санхүү гэдэг ийм одоо хөтөлбөр сурах үечиг бүх юм нь гарцсан ийм цөм хөтөлбөр дотор судлагдсан байдаг. Тэр судлагдсаны захим контентыг одоо бий болгоход зөвлөх хийгээд ингээд тийшээгээ зүтгэж явж байна. Тийм тэгээ би яг энэ ажлыг ингээд хийж яхад яг танд ажиглагдж байгаа зүйл юу байна? Цахим контент бий болгох мэдээж энэ цаасан дээр ингээд судалгааны хэмжээнд бууцсан зүйлийг л та болгож байгаа шүү дээ. Тэгэхээр ирээдүйд гарах нөгөө эдийн засгийн нөхцөл байдал ирээдүйд одоо энэ санхүүгийн салбарын хөгжлийн бас нөхцөл байдлыг итэр өөрчлөн нэлээд тооцоолж харж яаж бас тэр контентоо хийж байгаа байх гэж бодож байна. Тийм ер нь мөнгөө өдөрдөж сурахд хүүхдүүдийг хүүхдүүдэд сурахд их
олон иймийг анхаарах хэрэгтэй. За нэгдүгээрт нь жоохон тооцох гэдэг үзье. Мөнгөө өдөрч чаддггүй аав ээж бол хүүхдээ мөнгөө өдөрдох тухай хичээл зааж болохгүй. Уруу зааж. За. Аха. Хоёр дугаард ажиглагдсан юм бол хүүхэд ерөөсөө их сүрхий сурдаг. Тэгээд ерөөсөө ингээл энэ хичээлийг ингээл заагаал ирэхэд ерөөсөө дороо сураал дороо одоо юу хиймэнхүү юу хэрэглэхв гэдгээ бүр мэдээд авчдаг. А тэгээд 3 дугаар ажиглагдсан юм нь энэ хичээл нэг сайн явж өгөхгүй байгаагийн шалтгаан нь болохоор зэрэг багшийн асуудал. Багшийн хөгжлийн тогтолцоо. Тий. Одоо нөгөө ерөнхий боловсролын сургуульд байхдаа жигтэй сургууль сурдахдаа ч энэ хичээлийг үзээгүй багш маань одоо биеэрээ өөрөө одоо юу яагаагүй тий. Туулаагүй. Тий. Тэгээ хүүхдүүдэд заана гэхээр зэрэг чинь үнэхээр шантарна штэ. Тий. Тэгэхээр бидний одоо их нэн тэргүүний зорилго бол одоо яг энэ багш нарыгаа яг санхүүгийн боловсролын энэ нөгөө нэг аюутай болох, мэдлэгтэй болох, өөрсдийн одоо энэ дээр дадлагжуулах, багш чинь бизнес хийжээд, багш чинь хадгалж ээж, багш одоо үн цаасны зах дээр ажиллаж ээж, хүүхдүүдэд одоо юу ярих вэ гэхээр зэрэг хадгаламж гэж энийг хэлдгийг, хоримтл гэж энийг хэлдгийг, зээл гэж энийг хэлдгийг, өөр гэж энийг хэлдгийг ингээд ялгааг нь гаргаж хэлээ. Хэмнэлт гэж энийг хэлдгийг ингээд тийм. 3 дугаарт нь, 4 дугаарт нь гэдэг юм одоо энэ тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэхэд ерөнхий боловсролын сургуулийн хичээлүүдийн интеграцийн асуудал сүүлийн үед бол их сайн одоо тавигдж байна л да. Тэгэхээр зэрэг нэг ийм санхүүгийн боловсролын багш бэлтгэлтэй гол нь багш болгон хичээл дээрээ холбогдох сэдвүүд дээрээ санхүүгийн боловсролын хичээл заана. Жишээлбэл биологийн багш. За биологийн их багш хичээл байна. Орчинтойгоо дасан зохицох тухай. Орчинтойгоо дасан зохицсон амьтан болвол амьдрал яваад идэг. Дасан зохицоог нь бол одоо сөндөг, мөхдөг. Тэгэхээр зэрэг зах зээлийн эдийн засгийн тогтолцоо шилжсэн энэ нийгэм зах зээлийн эдийн засгийн тогтолцоогоон дээр одоо дасан зохицоод амьдарч чадж байгаа нь бол цаашаа явна. А чадахгүй одоо ингээл бэлэнчлээл тийм ээ бүх юмыг бэлэнчлээл хэн нэгэн хүн надад туслах ёстой. Эрслээс айгаал хоошоо суугаад тийм ингээд л байх юм бол тэр хүн бол энэ нийгэмд амьдарч чадахгүй гэдгийг тэр нэг сэдвийн гичээл дотор л ганцхан энэ өгүүлбэрийг хэлчихдэг нөгөө хичээл хоорондын интеграц болж байгаагаас гадна маш гоё нөгөө нэг ийм хурдан ойлгох боломж орж ирдэг ах. Тэгэхээр математикийн багш нар ерөөсө бүх салбарын багш нар бол хичээл дээрээ ингээ өөрсдийнхөө санхүүгийн боловсролтой холбоод өгчих боломж байна гэд тэрийг бас эрэл хайгуул хийж байгаа. Энэ их атайхан дуршилтаар бол гараад ирэх юм байгаа. А тэгээд дээрэс нь бол одоо залуучуудын, залуу гэр бүлийн, малчдын, одоо сурагчдын, одоо хиний байдгийн тэр том субъектүүдийн санхүүгийн боловсролын асуудлуудыг судлах бас одоо шаардлага бол гарч ирж байгаа. Тэгээд миний одоо хүсэж байгаа юм бол яг энэ суур судалгаа нь бол хийгдчихлээ. Одоо энэ дээрээс л одоо нэлээд сайн хүчтэй энэ санхүүгийн боловсролуудын юу руу орчих юм бол Монгол улсын хөгжилд маш чухал тал гэж харж байгаа. Та түрүү нэвтрүүлгийн эхэнд хэлсэндээ одоо иргэн нь өөрөө санхүүгийн болоод эдийн засгийн боловсролтой байх юм бол улсаа хөгжүүлдэг гэж. Тэрнээс улс нь хөгжчөөд иргэдээ боловсролтой болгоод хөгжүүлээд байгаа биш гэсэн шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр л энэ боловсролын тогтолцоо нөлөөлөлөө үзүүлж орж ирэх хэрэгтэй. Тусгаар тогтмол бол их чухал. Тусгаар тогтмол боловсрол бол маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Ерөөсөө боловсролтой иргэдтэй улс орон бол одоо улсын орны хөгжлөлтөд аваа явчих чинь тийм дээр боловсролын чинь нэг хэсэг нь бол энэ санхүүгийн боловсрол болж байна тийм. Тэгэхээр бидний одоо хүн болгон сайхан сүүлийн үед бол ярьдаг болсон санхүүгийн боловсрол мөнгөө удирдах гэд. Одоо хэрэгжүүлж эхлэх хэрэгтэй хэрэгжүүлэхийн тулд санхүүгийн байгууллагуудтай нөхөрлөх хэрэгтэй байна даа л гэж хэлмээр байгаа. За баярлалаа. Та бүхэн ярилцах цаг дуусч байна. Тэгээд өнөөдөр одоо урилгын маань хүлээ авчийн санхүүгийн боловсрол, эдийн засгийн нөхцөл байдал, банк санхүүгийн одоо дэд бүтцийн асуудал өнөөдөр тулгамжийн асуудал нь юу юм бэ гэдгээр дээр бас олон нийтэд нэлээд сайхан мэдээлэл өглөө гэж бодож байна. Тэгээд таны цаашдын ажилд бас амжилт хүсье. Урилгын маань хүлээ авч ирсэнд баярлалаа. Аха нэг юм ганцхан юм хэлчмээр байна. Энэ судалгааны ажлынхаа хүрээнд нөө альбан ба альбан бус боловсролоор санхүүгийн боловсрол олгон тий альбан боловсролын хөтөлбөртөө сурах хүчтэй ерөнхий боловсролын сургууль одоо нөгөө имсүүд энэ төрөөр олгогдож байгаа л да. Ихтэй сургуульд ч гэсэн одоо мэрэгжил харгалцахгүйгээр санхүүгийн боловсрол олгохоор ингээ яам болов шийдвэр гаргацсан.
Тэгээ одоо энэ ч байлаа гэхдээ хүн эмчлэж явахаас гадна хувийн эмнэлэг гээд бизнес хийгээ яваад байгаа ч тийм. Тэгээ энэ бүх хүн бизнес хийх учраас санхүүгийн боловсрол болоод үнэхээр чухал л та. Тэгээд би одоо альбан бус сургалтаар яаж санхүүгийн боловсрол олгодог вэ гэхээр бидний судалгааны дотор байгаа банкуудын бүтээгдэхүүний нөхцлүүдээр нь дамжуулаад олгодог. Тийм нөхцлүүд нь бол манай арилжааны банкуудын тэр хадгаламжийн зээлийн нөхцлүүд их ингээд сайн судлаад үзэх юм бол хүмүүст мөнгө удирдахт нь маш гоё боломж олгож байгаа. Тэгэхээр хүмүүсийг би бас мөнгө хадгалмаараа үгүй шууд одоо ингээд замдаа тааралцсан банкнд орохгүй нэлээд сайн судалж агаад бүтээгдэхүүнээ сонгоосаа гэж хилмээр байгаа. Тэр тусмаа Дэлхийн банкны нэг тодорхойлолт өгдгэн санхүүгийн боловсрол гэж юу вэ гэдэг дээр гадганцаа өгөх юм чи. Санхүүгийн байгууллагуудаас бүтээгдэхүүнийх нь мэдээллийг олж аваад өөртөө хэрэгтэйг нь сонгож авах чадварыг санхүүгийн боловсрол. За баярлалаа. Урилгын маань хүлээ авч өнөөдрийн зочны хаймар зочлон тань талархал илэрхийлье. Баярлалаа. Цаг үйлс бодол нэвтрүүлгийн зочны хаймарт эдийн засгч за шинжилгээний доктор багш маань нас оролцлоо оюун багштай талархал илэрхийлье. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.